улс төрчний байр сууриас хараад хад бид ер нь одоо тэгээ цааш та хойд сулгасан шиг коммунист орн болох юм уу? Өнөөсөө бид нар хөгжилд Япон, Солонгос, Америк, Европын орнууд шиг болох юм уу? Энэ хоёрын зааг дээр тэгээ аль нь сонгох юм? Өөрөө хойд сулгасан шиг болох гэж бол тээ бүх хүмүүс ардын нам дээр очиж нийлүүлчих улс төр хүчнийг тэгээд бүх улс төрийн өндөрлөгөө төрийн гурван өндөрлөг байгаа шүү дээ. Ерөнхийлөгч, ерөнхий сайд, хурлын дарга бүгдийн ардын нам төгчих. За энэний дараа бүх малын нийгэмжил нэгдэлж хөдөлгөөн байгуул. Бүх өмч хөрөнгөөдөө хурааж аваад улсынх болох. Тэ. Тэгээ бүгдээрээ нэг цэнхэр дайлан бо өмч цанцтай бол. Илүүдтэй юм өмсч болохгүй. Тэ. Тэрэн дээр байхгүй. За тэгээ дээр нь бүх мэдээллийн хэрэгслээ хаа бүгдийг хааж. Интернет тийм ээ. YouTube, тэгээд Facebook, Twitter бүгдийг хаах. Солонгос тийм баг шүү дээ. Тэ. Хятад тийм баг шүү дээ. Тэрийг хүсэж байна тийм ээ. Түгэлтик. Бид ардсад маань монголчуудад их юм авчирч өгсөн баха. Зөвөр улс төрийн тодорхой удирдахч нарын булчингүй үйл ажиллагааг Монголын ардчлалыг гутаах журмаар харагдаж болохгүй шүү дээ. Ер нь бол ардчлал гэдэг нь эрхчлөө тийм ээ тусгаар төгтөлд хүний эрхийг тухай ярьж байгаа хэрэг. Тэр ямар буруу тийм. Өнөөдөр 1990 оны ардчлалыг бий болгосноор бид хоцлонгосоос илүү хөгжилтэй орон болсон шүү. Ад жаргалын индексээр илүү хүндэр индекстэй амьдарч байгаа шүү. Тийм ээ алдаж байгаа юмнууд байна. Тэ нэг хэсэг нь ядуу байна. Нэг хэсэг нь ажил хийхгүй байна. Нэг хэсэг нь хулгай хийж байна. Үнэн. Энэ дутагдлууд байна. Тэгэхээр энэ юмнуудыг өөрчлөхийн төлөө энэ ардчлалын үйл явцыг улам тодорхой болгох хэрэгтэй байна. Тэ. Бид нар чи яг жинхэнээр бас ардчлал нийгэм байгуулаагүй шүү дээ. Сонгуул хийн. Тэр ч хэрэг лоор болхоо. Манайхан ч за явах вэ? Хинч гарсан явах нь хэдэн төгрөг өгөх юм? А 100 мянган заа ч юм саналаа өгнө. Ингээ 100 мянган төгрөгөөр саналаа баталдаад байгаа нь ийм байдалд бид нэр хүрэхэд шүү дээ. Тийм учраас энэ улс төр жоохон хариуцлагатай иргэд мань ханддаг болчих юм бол энэ асуудлыг үнсээр нь болгоц өгнө. Ардын нам албан тушаалд багтаад байгаа юм. Хангалттай төр эрхийг авцлаж байна. Гүц засаглалыг авцлаж байна. Бүх банк санхүү улсын хүчний байгууллага бүгдийн эрх мэдлийг өрсөндөө автсан сууж байгаа шүү дээ ардын нам гэж. Одоо энэ улс орныг хөгжүүлэхэд юу сад болоод байгаа? Одоо ерөнхийлөгчийн сэнтиг л авах тутад байна те. Дараа нь яах вэ? Өөрсдөө богдгийн далаан нам болдог зарлах уу? Тэр лөө явах нь шүү. Тэгэхээр манай залуучууд тэгж бодохгүй яа. Манай залуучууд ухаантай байх. Энэ ерөнхийлөгчийн сонгуулийг жоохон сайн бодолтой өгөх хэрэгтэй. Нэг намчи явах хөөр өөрсдөө сөргөлддөг улс төрч үгээд улс төрийн хүчнээ толгойн даст чаяна гэсэн. Хүний эрхийн тухай ярихаа болно гэсэн үг. Тэмэрхүү замаар явсан орны зөндөө биш. Садам Хусейн байж байна. Ишиг Лив байж байна. Нөгөө хин Кадафи. Ишиг Хятад байж байна. Ши Жинпин. Тэр хүн бүх юм шийдэж байна. Таалагдаг үг нь бүгдийн ач толгойг нь авдаг ч юм уу. Шашин нээцэг бол бүгдийн шоронд авчиж хийждэг ч байх юм уу. Тэгэхээр бид нар тэр лүү явах хэрэг баг юм. Манай төр засаг маань жилийн төсөв батлуулдаг. Тэгээд амар их бүтээн байгуулах нэрийн доор тендер зарлж агаад нэг баахан болсон болоогүй барилга бариад тэрийг 3 дахин өндөр үнээр барьж тэгж ашиг хийгээд байгаа хөөхгүй. Өөрөөр хэл тендерэд дамжуулж байна. Тэгж байж байгаа хөөхгүй. Бид нар дотоодын энэ мөнгөөр бүтээн байгуулалт хийж нэгэд ингээ барилга руу шидчихэл дээ нөгөө залуучуудын хорлт өрчин гэдэг. Инфляци яах юм? Долларын ханшиг яах юм?
үнийн өсөлтийг яах гэж байгаа. Одоо дахиад үнийн өсөлт 2-3 дахин нэмэгдэх юм бол энэ иргэд ерөөсөн нийгмийн бүр дундад давхарч байхгүй болно. Бүгдээрээ өгөөгүй хоолсон ядуу тийм болох зам руу орно. Гаднаас ч хүртэл 22 миллиард доллар зээл авчаад байна. Яагаад бидний амьдрал сайжрахгүй байгаа? Яагаад бид нар ажлын байртай болж чадахгүй байгаа? Яагаад доктортой орлоготой орлого ингээд доктортой нэмэгдэхгүй байгаа? Яагаад ингээд ядуурл маань улам ихсэж байгаа? Энэ бол макро эдийн засгийн бодлоготой холбоотой байхгүй юу? Өөрөөр хэлбэл банкны зээлийн хүү асар өндөр байлаа. Хадгаламжийн хүү асар өндөр байлаа. Тийм учраас одоо санхүүчид зөвхөн мөнгө л хүлэх тухай бодод байна өхс бодит эдийн засаг секторуудыг ерөөсө боддгүй. А ер нь бол манайх бол харьцангуй хятад бол 1,400,000,000 хүнийг хоолтж ирэх хүнд штэ. Хүнд. Хятад бол харьцангуй байгалийн баялаг байхгүй. Тэнд гаднаас түүхий давсарч бүтээгдэхүүн хийж ашиг олж тэгж амьдарч байгаа улс ардан байхгүй. Япон ч гэсэн Солонгос ч гэсэн. Манайх бол асар их баялагтай. Ийшээ Орос бас асар их баялаг. Гэхдээ иргэд нь амар ядуу. Асуудал тэнд байгаа байхгүй. Яагаад? Яагаад гэхээр бид нар энэ нийгэм монстрийнхээ амьдралд хариуцлагагүй хандаад байгаа учраас ийм байдал төрөд. А ер нь бол ер нь муншигчд тэр манай тэр өдрийн сонинг унших хэрэгтэй. 2 сарын 10-ны тэрэн дээр би тодорхой энэ нийгэм эдийн засгийн амьдралыг яаж өөрчлөх тухай ярьсан. Ер нь бол нэг дондчаар 1000 доллар дэтгэр болно, дэтгэмж болно, 500 долларын дэтгэр авах аваад амьдрах боломжтой болсохгүй манайх. Манайх дэндүү их импортоор бид нар амьдраад байна л да. Барилга барьна гэхээр арматурын авч जैन, цементээ гаднаас авч जैन, бүх дотоод газрынхаа материалыг гаднаас авч जैन. Тэгээ энийг дагаа барилга их баригдахаар дагаад инфляц их өсөд юм. Яг тэр хамаг доллар, юаня гадагш нь өчөж тэрийг импортлж оруулж гэж байгаа учраас. За өргөн хэрэглэнэ бараа, хүнсний бараа бараг 100% импортоор амьдарч байгаа бид нар. Дотоод бараг юм хийж байгаа юм байхгүй. За нэг жоохон хүнсний ногоо тарьдаг гэдээсэн ерөөсөө нэг нийт хүнсний ногооны хангамжийн 5% л дотоод улс гаргаж шээ. Бусдын урдаас оруулж ирж байна. Тэгэхээр энэ олон жил бодлогогүй явсны зовлон байхгүй. За намбрын 2 чаардсан намтай хөвслөлөд сунгуулаар гуугл хийсэн. Одоо нэг юм батуулгыгаа үзье ятастаа муу хэлээст. Тэм тархаж байгаа ч гэдэг тийм ээ. Одоо тэнд хөрөлцөхийг магтан дулна гэнэ шүү дээ. Оронд нэг альбан тушаа давх нь дээ юм зэн. Тийм жудаггүй хэж болох уу? Ер нь нэг салаа, нэг мэйлээ, нэг бивэнийг үзье ятаа муу хэлээл. Кичнэл ингэ үздэг. Тэгснэ үү? Сая сонгуул төртлийн хөрийг оруулаг үз дард энэ юм хэ. Улсын хурлын сонгуул тэ ялта шийтгэлтэйг одоо тэгсэн хайртад дуудаа гээд ингээд тэмрэлдээд хүнжилдээ орё гэдэг үуч юм. Ийм ёс зүгүй байж болох юм уу юм? Хүмүүс ажил хөдөлмөр хийж амьдралаа авч боломж олгоно шүү дээ. Тий. Олигтой ажлын байр, орон тоонууд алга байна. Тэгээд авч байгаа цалин амьдралд нь хүрэхгүй байна. Тэгээд ирэхэд нэг хэсэг хариуцлагагүй нь гэмт хэрэг үлдэж байна. Тэгээд шоронд орж байна. За дээр нь энэ улс орноор хавтгарсан найр надам зугаалгах гэдэг. Тэгээд хавтгарсан аргитлт. Бас бүгд дээр цагаан арх үүдэг. Ир юм бүтэр. Нэг л жоохон баярлал таарах юм бол зөв бадинд бол жаваад бах арх үү. Тэгэд энэс чинь болж энэ хэрэг төв үлдээд байна. За дээр нь сүүлийн үед энэ хүүхэд залуучуудынхаа хүмүүжлэг хайчиж. Нэг боловсрал гэж яриад байдаг хүмүүжил ёс зүйн талаар юу гэсэн үг хэсэх байхгүй. Хүүхэд залуучууд одоо энэ болно, энэ болохгүй. Эн чинь ийм хөл хөдлөв. Энэ хөлн дээр энэ болно, энэ болохгүй гэсэн ийм залтууд байдгийг хэлж ярьж өгч байгаа юм байна. Тэр сургуульд ярьж гэнэ. Тэр дээд сургуульд ярьж гэнэ. Телевиз, радиогоор ярьж гэнэ. Ирэхгүй хах үсттэй. Энэ юмыг өөрчлөх боломжтой, боломжтой, боломжтой. Гэхдээ хүн бол энд сэтгэл зүрэхэ зориулдаг байх хэрэгтэй.
тэрнээс ганц жаргал сахан ганцаараа надад хэрэгтэй юм шиг л яриад идэг. Бусд нь бол оо тийм гэл ярьж л байдгийн штэ. Ийм пассив нэ. Тэмэ итгэхгүй байр суурьтайхан бидний амьдрал юу ч өөрчлөгдөхгүй. Харин улам хүндэрнэ тийшээ.